Болтой. Сайд нарын давхар дээлийг тайлж албагнаас нь болгох засгийн газрыг хөдөлгөх асуудалд хаврын чуулгантай хамт эхэлж мэдхээр байна. Улсын хурлын гишүүн Баасан Хөө өнөөдөр хууль зүйн сайд Тэмүүжин огцруулах саналаа их хурлын дарагт өргөн барих гэсэн боловч хүлээж авах байна. Улсын хурлын гишүүн Баасан Хөө хууль зүйн сайдыг огцруулах гурван үндслийг тавьж байгаа юм а. Сүүлийн үед гэмт хэргийн тоо эрс нэмэгдэж байгаа нь хууль зүйн сайдын буруу бодлоготой холбоотой. Мөн төрийн тусгай албан хаагчдын нэгдсэн эмнэлгийн өргөтгөлийн байрлалд суурилуулсан 3.2 тэрбум төгрөгийн онцлогооны MRI аппарат өнгөрсөн 1-р сард эвдэрсэн хэрэг гарсан билээ. Уг хэрэг өдгөө Чингэлтэй дүүргийн цагдаагийн газраас эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа юм. Тус эмнэлгийг батлан хамгаалах яамд шилжүүлэх гэсэн хууль зүйн сайдын 122-р тогтоолоор бол энэ эмнэлгийн аппаратыг ч хариуцах эзэн нь ч мөн хууль зүйн сайд юм а. Тиймээс Тэмүүжин сайд ажилдаа хариуцлагагүй хандсанаас болж дээрх хэрэг гарсан гэж Баасан Хөө гишүүн хэллээ. Түүний 3-р үндслэр бол Монгол Улсын ерөнхий сайдын томилгоонуудын нэг болох Тагнуулын газрын дэд даргын томилгоо гинэ. Тагнуулын ерөнхий газрын дэд даргыг томилсон, буцаасан, цэц дээр очиж байж асуудал нэгтэж болсон. Мөн зарим засаг дарга нарыг үүрэг гүйцэтгэгчээр томилоод ажлаасан чөлөөлж буцаа залруулсан гэд олон ажил болгосон томилгоотой холбоотой хэд хэдэн асуудлыг ч дурдлаа. Тиймээс хууль зүйн сайд засгийн газарт мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч үүргээ хэрэгжүүлээгүйтэй холбоотой гэдгийг Баасан Хөө гишүүн тодтгсон юм а. Та бүхэн мэдээ төрийн тусгай албаагчийн нэгдсэн эмнэлэг гэсэн зориулт бүх эмнэлгийн байрыг нөхөр болохоор 122 дугаар тогтоол гаргуулахар төсөлөө бол засгийн газарт өргөн барьсан. Ингээдтэй төсвийн хамт батлан хамгаалах ямар шилжүүлсэн ба. Тэгэхээр төсвийг шилжүүлэх хэсгийг хэн шийдэх вэ гэвэл өнөөдөр засгийн газар шийдтгүү. Хууль зүйн сайд шийдтгүү. Энэ бол улсын хурл шийдэх ёстой. Тэгэхэд 122 тоо тогтоол нь өөрөө хууль зэрэгцсэн. А 2 дугаарт нь бол ерөнхийдөө бол хариуцсан чадвараа юу салбараа бол хангалттай авч өгч чадахгүй байна. Гэмт хэргийн гаралт бол огцон өсчих. Дээрэс нь 3-т нь бас юу гэх юм бол ерөнхий сайд маш олон удаа үндсэн хууль зөрчсөн асуудлаар дуудагдсан. За дахиад ч дуудагдсан байна. А гэтэл нөгөөдхөө бушуухан шиг хүчингү болгоод байгаа нь нэг талаасаа бол хууль бус бичиг баримт байсан гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын тухай хуулийн дээр ямар гэдэг вэ? Хууль зүйн сайд нь ерөнхий сайдтай хууль тогтоомжийн чиглэл өгдөг гэж. Тэгэхээр сайн чиглэл өгөөгүйгээс болоод энэ алдаатай тогтоолууд гараад исэн байна. Гэвч Баасан Хөө гишүүн дээрх албан бичгээ ирэх 4-р сарын 17-нд өргөн барихаар хойшлууллаа. Учир нь 4-р сарын 10-нд Улсын хурлын чуулган нээлттэй хийн. Чуулганы хамгийн түрүүнд хэлцэгдэх асуудал бол Улсын хурлын дэгийн тухай хууль юм а. Тиймээс Тэмүүжин сайдыг огцруулах асуудлыг хэлцэж амжихгүй гэдгээ Улсын хурлын дарга энх болт Баасан Хөө гишүүнд учирлжээ. Хэрэв өнөөдөр дээрх төслийг хүлээн авсан бол хуулийн дагуу 14 хоногийн дотор хэлцэх ёстой байдаг байна. Улсын хурлын